Яг ч олон нэг арх уу. Там дээрээ цовдлолцсон юм байна л да. Илгийл чинь онж байгаа та. Хөөх. Энэ там ч бас шар тайлд юм байна. Хөөе. Мэдмээр юм байна. Мэдээгүй нэгэндээ хэлмээр юм байна. Йоо. Ой, ямар гоё юм бэ. Энэ тамын бүглээс яасан тайлагдгүй бэ. Хоп. Ац. Аппа. Ой! Яагаад өө ямар юм тэнэг юм бэ? Йоо. Яй. Яй. Аа! Хайрын масгаа ичих юм да. Аа, хайрын масгаа ичлээ. Йой. Аппа. Аа, чамайг гэж байхгүй. Хоп. Ой! Яа, зөвхөн дээрээс дарах гэсэн. Яа, ямар лайв. Шараа талах гэж ингэ л айдах гэж. Яа. Яа, яа, яа. Яа. Ямар гоё юм. Аа. Аа. Хүү яаги. Ох юм байна. Юу аах вэ? Би дөнгөс нэг жоохон архины шавхраа олоод уушлаа. Энэ хэл мод болчихжээ. Яа. Яах гэж арх болсон юм бэ? Ямар тэнийг юм бэ? Яах гэж арх вэ? Ямар тэнийг толгой. Яа. Йоо. Хаанаас арх үнэртэй байгаа юм бэ? Би наад орчин жоохон архины шавхраа асгацсан юм аа. Тийм баха. Нэг юм үнэртэй гэх. Яа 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 хаа яа яа. А тэнэгт. Ширдгэн дээрээс хог түлэх хөгж байгаа. Энэ гар хуруу яач вэ? Чи чинь яасан юм бэ? Хүн шиг арх ууч чадхаа болж чи бүр. Яасан? Энд тэнд очиод агсан согтуу тавиал. Өчигдөр яасан тэр бааранд ороод аятайгаа арх ууч чадахгүй хэдэн бөхчүүд ах чи бөхчүүд дээр очиод эндээс юу үнэрт чинь эндээс юу үнэрт чинь л нөгөө бөхчүүд өрх юу ч үнэртгүй байна хаа жоо хөлс үнэрт чинь биш аа биш эндээс хүн үхэл үнэртнийг айл юу яриад байгаа чи Согтуу солиорч явахгүй би. Тэгээ хөөхий нөгөө бөхчүүд чи явгаад ах чи явахгүй аа гэд нэг зохиод авах юм. Харин ч сайн бөхчүүд таарлаа чамааг яасан ч хөө. Тэгээ чи цогч ирэж хоёр хуруугаа тулгаад нөгөө бөхчүүд чи хөөхий хоёр хуруугаа чи татаж хэвэнд нь оруулаад ингээ сайхан скотчтж өгөөд за ахаа одоо харай гэсэн. Харихгүй ээ гэд. Тэгээ аргаа ороо би чамаа баарнаас чирэж авчираад энэ буудалд орлоо шүү дээ. Буудлаа юм уйлаа. Буудалд байлгүй яа тий чи. Энэ яац юм бэ? Яах юу вэ чи над руу шин агсан тавиал энэ хоёр хуруугаа нүд рүү чи жичиж гэх шиг. Юу яриад байгаа чи. Тэгээ аргаа ороод би энэ хогийн шүрний иш над руу чи хийцсэн юм аа. Оо. Балаа энэ чи одоо тэгээд миний гадуур уц яатсан би. Би яаж мэдхий? Өөргөө мэдгүй явж байгаа чи. Йоо, нагараа буулгаа чи. Буухгүй штэ чи. Буулгаа чи. Өөөөцсөн байна. Уучлаа байсан. Йоо, яах вэ хөш? Бас хайртай байх нэ. Ой. Бас нэг юм олж ууя. Уцс чинь байна. Уцаа. Тий. Би одоо чи өөрийнхөө уцыг яатсан? Хамаг бичүүгээр нь туцаа доор барьцаад ресепшн дээр тавьцсан. Ямар тэнэг юм бэ? За би нэг Би өчигдөр 7 800 мянган цасаас самарсан биз дээ. Ёо. Аргууд. Байна уу? Аа, дулмаа юу? Ээж мань өнгөрчлөө. Ажил явдах юм уу? Аа. Битгий дэмий юм яриад ээ. Оо, за мэдж байгаа юм. За. Яах вэ? Яаж яана? Байна уу? Оо, ганаа юу? За, ястаа баларсаа хөөш. Сая ингээ машинтай явж байгаад А тий, нэг хүн мөргөө, тэгээд нөгөө хүн гэмтэл дээр очиод, тэгээд яг мөнгө төгрөгөөгөө л хоёр тишээ салъя гинэ. Аа. Наадаргаа хэргэлцээ. За. За, авчлах. Миний наргууд бүр явхаа болчихжээ. Өөр арга. За, сайхан амарцгаасан уу? 12 цаг болтон. Өрөөгөө судлах юм уу, гарах юм уу? Яана. Сунгах юм уу эсвэл? Юу яах вэ? Энэ буудлаа. Цаашаа пүкер. Ямар балиар үнэртэй юм бэ? Энэ пүкер. Энэ гэхдээ пүкер биш, хонсог компот нэрч байхгүй юу? Юу хэд? 80,000. Яахаараа одоо 80,000 тийм ээ, нэг бот өрөө. Өрөө чинь 40,000. Уух идэх хэмтэйг нийлээд 80,000, ойлгож байна уу? За, би уцаар нэг хүн дуудаад, мөнгө дуудаад чам. Биш, ахын бичгээр наа чи байгаа юм чи Доор ахын. бүгдөө барьцаанд байгаа. Харин тийш. Тэгээ Ээлжийн хүлээлгэж өгөх гэдэг нь хурдл заяа. ойлгож штэ, харин тэгэл. За, уушлаа. За, хурдлаарай. Чи одоо яг 40,000 цаасны идэх уух юм авсан бэ? За, чи юу гэж адилхан хувааж ууж идчихэ чи. Оо, би уусан юм уу? Уулгүй яа чи. Оо, тэгвэл авч болно шүү дээ бас. Яа, яах, толгой хаагарлаа, яах вэ? Яа. Инхүү. Энэ гадуур яваа хүмүүсээс мөнгө гуйчих уу? За, тэнэгтэл байгаа. Энэ одоо гадаа явж байгаа зөв зүгээр байгаа хүмүүсээс үү? Нөө яат. Аргаа бараал яач яач. Тэнэгтэл байгаа хүн юу гэж өгдөө балаа мэрх юм. Яат тийвс. Ямар орч ирээд алгадаад байгаа юм бэ? Аргууд нь цайрцсан. Бүр улаан цайндаа гарлаа л да бүр. Йоо, ямар аймаар өндөр юм бэ? Хүмүүсээ, ядарсан хоёр эрэгтэй хүн туслах хүн байна уу? Хоош навшаа ч юм уу дугаалтай яах таа бөөш. Йоо. Ямар аймаар таршааны авгаа вэ? Толгой өстө гавн хийлээ өрөлдөг шүү дээ. Ихчээ, би танаас мөнгө гуйгаагүй шүү. Аа, чи зүгээр дугаа мэдөөш. Яа. Ямар аймаар. Чамтай ийм л юм харьцсан дөө. Ер нь бол. Ашгүй танк руугаа орчлоо. Хүмүүсээ, яа. Ядарсан хоёр монгол сайхан эрэгтэй хүн туслах хүн байна уу? Яасан гинэ, ахаа? Сайн байна уу? Натаа яриад байна уу? Оо тий, тантай ярьж. Яасан гинэ? Оо, ядарч явнаа. Аа, за. Хоёр сайхан эрэгтэй хүн санхүүгийн тусламж үзүүлээч л гэж гуйж байна. Яа. Аа, за. Хэд хэрэгтэй? Аа, Хэд хэрэгтэй юм бэ? Хөш. Энд хүн мөнгө өгөх гээд. Худлаа яриад. Нэрээ. Яасан бэ, ахаа? Нэрээ мөнгө өгнө. Худлаа яриад байна. Ой, ахаа, яач вэ? Өчи байж л та, чи хүн юм ярьж ах чи. Нэрээ өгөх гээд байна. Хүү, ахаа, яасан бэ? Чи баярлалаа. Яа. Аа, за. Ямар аймаг. 150,000 150,000 юу? 150. Тий. Өгөхүүдээ. Хой, миний дөө. Аа, за. Ингэнэ нэг 150,000 гинэ. 150,000. Тий, хэрвээ чи өгөх юм бол ах нь 9 үеэрээ мартахгүй шүү. Нэрээ юу? Нэрээ минь дөө. 150. За, болж байна. Яваад оръё. Аа. Яваад орё. За, тэг 3 давхарт 302 юм биш үү? 3 давхарт 302. Тий. За, шууд орлоош бах. За. Ой, тэнги. Орчлоо. А чи эрэгтэй хүн байж тээ. Тэгээ яач яв? Чи эрэгтэй хүнд мөнгө өгөө. Юу гэж аан хүн сайхан сэтгэл мөнгө гаргаад мөнгө өгч болно шүү Чи дээ. бодоо, эрэгтэй хүн бол эмэгтэй хүнд мөнгө өгдөг байхгүй юу? Эрэгтэй хүн эрэгтэй хүндээ мөнгө өгөхөд цаана нэг юм байгаа байхгүй юу? Юу яриад бангартаад байгаа юм бэ? Хүн сайхан сэтгэл гаргаад мөнгө өгье гэж яах чинь. Бодоо. Эрэгтэй хүн эрэгтэй хүн мөнгө өгч чи юу бодож байна? Юу боддیں۔ Ижил хүйстэн. Чи бодоо. 150,000 төгрөгөөр арх уулаа сэрлээ, ижил хүйстэйд дунд сэрнэ. Чи ижил хүйстэн, би ижил хүйстэн. Нэрээ хүн зүгээр мөнгө өгч байгаа юм ба тий. Тий. Аа, ямар тэнэг юм бэ? Яа. Аа, би юу боддог түүхүү толгой вэ? Ямар Яана одоо тэг яах вэ? Би яаж мэдхий? Хаалга. Очиж. Яах вэ? Чи өөрөө уулзсаа, өөрөө уулз. Хэн бэ? Оо, саяны залуу байна. Яах гэж байгаа? Үгүй ээ, та хоёр чинь тусламж хүсээ үсттэй. Яах вэ? Чи одоо хүн зөв зүгээр мөнгө өгөх гээд байгаа юм уу? Өгөө, туслая гэсэн шүү дээ. За, зүгээр 150,000-ыг аваад буцаад гарах өөр байхгүй. Шууд уу? Тий. За, сайн байцгаана. Оо, сайн. За, сүнжин юм болж Өө, байна. харин тэглээ, харин нэг Америкийн шаардлагатай кино гэдэг тэр шиг л юм болчоо нэг балраал байж. Баг уулдаа ах одоо. Харин За, хэлцээ. Аа, за. Эзэн мөн. Авэ. Ахын гиз мэцэл явцсан байж тий. Яах вэ, яах вэ? За, танилцъя. Оо, цаашаа. Эй, яач вэ? Цаашаа гэж байна. Танилцъя л. Холоос. Аа, холоос юм уу? Пүүжээ. Аа, пүүжээ. За, эзэхэ, эзэн мөн. Шууд За, шууд гол ажилд оръё. Гол ажилд орчуулсан юм аа. Ой, гол ажил гэж. Юм авч. Юун гол ажил? Яах вэ мөнгө? Үгүй хүслээ. Аа тий. Аа чи зөв зүгээр хүнд мөнгө өгөх гээд байгаа юм уу? Тэ? Одоо зөв зүгээр үү? Зөв зүгээр. Бач. Нааш та. Чи наадах чи хараа. Наач гомо биш тий. Орж ирээ чиний гизийг хэлээд энэ шиг хэлээ явцсан шүү дээ. Чи боддоо. Йоо. Яана миний гадуур хувц яатсан. Би яа. Аа басаараа энд суухгүй чи. Аа за за. За уучлаарай жоохон эвгүй юм бол эвгүй л байдаг байхгүй юу? За. Эвгүй юмны ард тэгэл сүлд эвгүй юм бол тэгэл бөө эвгүй юм шүү дээ. Аа та хоёр ингэж тулгамдаад байгаа юм биш үү? Аа, Яг тулгамдаад өчигдөр ууцсан. Одоо шартаад би тэгвэл нэг ойрхон дэлгүүр гараад нэг уух юмны жоох юм аваад ирээ заяа. Бас өглөө шартцсан байна. Нэг уух юмны нэг тий? Жоох юм зохицуулаад нэг Чингис energy drink мэрийг айгүй сайн штэ би заяа. За, за. За тэгээ би уух юм аваад газ дэлгүүр гарч орчод ирээ заяа. Байж. Тэгээ шууд гол ажилд орё заяа. Аа? Шууд гол ажилд орё. Дэлгүүр орчод ирээ. Гол ажил та. Тий? Бас гол ажил яриад их юм аа энэ бас. За би газ дэлгүүр явчихад ирээ. За ер нь ирээч хэрэггүй бах та. Биш яах чи шууд явъя. Юу явах гэж буудлын тооцоог юм чи яаж явах вэ? Яаж явах Энэ муу гаж донтыг зүгээр шууд TV8-ийн ардын төлөв дуулаад ирчих. Шууд ард түмэнд түмнэр нь Байна уу, байна уу? Оо ТV8 телевиз үү? Оо ард түмний төлтэй яри. Аа. Оо мөн үү? Ош. За болохоо болоо. Эднийг хоёр эрэгтэй хүнийг нэг эрэгтэй хүн яах гээд хэлдээд байна. Хурдлаараа. Яваач зочдлуудын 302 номер. Өө биш юм байна. Юу вэ? Наа чи хавар болж байгаа. Одоо хүн амьтны синдром хөдлөө явж байгаа. Наа чи галзуу солиот юм бол яах вэ? Шар адуутай, шар адуутай. Байна уу? Шар адуу. Оо эндээ хүн хоёр хүний хоолыг ичих гээд хэлдээд. Йоо. Оо ер нь юу хэрчлээ. Хурдлаараа Деваач зочдлуудын 302 номер шүү. Өө биш юм байна. Юу вэ? Биш юм байна. Одоо чи боддоо. Хүний 8-ны хэрэг амар юм сонсогдоод байгаа шүү дээ. Оо тэгээ юу гэж. Чи 150 мянган төгрөг ариг хуулаа сэрлээ. Энийг чи онгойлголоо бүх юм чи аваад зарцсан байл яг уу. Чи заавал яддаг чи яваад гэдэг чи ямар муу хэрэгтэй бэ? Заавал яддаг. Хүний 8-ны хэрэг байна. Цагдаа дутаа. Байна уу? А цагдаа юу? А за энэ бүр баларсан боллоо. За тий. Ингэс. А хоёр бөөр нэг илэг авчлаа. Бараг онгойлгоч сая. Гिचи тий. Яна урдлаараа Деваач зочдуудлын 302 номер шүү. За. Цагдаа дутчлаа. Наа чи бараг зөв гаргалгаа байна шүү дээ. Яг уу да. Энэ яг хүний 8-ны хэрэгтэй байна. Би нэг л их эвгүй өргөд чи яагаад байгаа юм бэ? Аа тэнэг толгой. Би огох гээд байсан юм биш үү? Иш чаавас та. Йоо. За манай хоёр юу болж байна? За дэлгүүр ороод ирлээ. Өө за уушлаарай баярлалаа. Өвөө. Одоо гарах шуухгүй боллоо. Аа Яасан ачирсан яах. Яа. Ой хой. Юу вэ? Ижил. Аа тэнэг толгой. Яасан бэ та хоёр? Үгүй яагаад ч өвөө. За би энэ хоёрын жоохон цэвэрлээд хий. Энэ аяг маяг угаач заяа. 0 хаана хөө? Ханаа тэр байна. Аа за. Гүйлт нүртэл гомо гүйлт байгаа хөөхгүй. Зоод авчих. Эрхэм мөндөд үзэгчдээ TV8 телевизийн ард түмний танд нэвтрүүлэг маань баян зүрх зүрх байрлах Дивач нэртэй зочид буудал дээрээс үргэлжилж байна. Энд нэг хоёр эрийг дарамтдаг хүчирхэлгийг замдаж байна гэсэн дуудлагын дагуу бид их хүрэлцэн ирсэн юм а. Яг юу болсон бэ? За би ярья. Юу гэхээр бид хоёр өчигдөр баян тэмдэглэн баггүй юу? Тэгээ бид нар жоохон идэж уусан чинь өглөө болсон манай найз ба шалтсан. Тэгээ гаднаас ямар нэг хүнээс тусамж гоосон чинь нэг хүн зөв зүгээр гудамж явж байсан зөв нэг хүн зөв зүгээр 150 мянган төгрөг өгье гэсэн баггүй юу? Зөв зүгээр 150 мянган төгрөг өгье гэсэн. Тий. Эрхэм мөндөд үзэгчдээ өнөөдөр нэг юм зөв зүгээр 150 мянган төгрөг өгдөг хүн гэж байхгүй. Энэ бол цаанаа ямар нэгэн дад санаа агуулсан байж болзошгүй юм тийм үү? Тэгээ энэ бол ижил хөөстэй. За өөрөөс нь ярилцлага Би авмаар биш байна. ээ, би биш. Юу камера мэн? Би ярилцлага авмаар байна. А юу яасан? Байж байгаа. Юу яалаа та? Зааж байгаа. Ямар тэрэг толгой толгой. Чиний сайхан сэтгэлийн тухай ярьсан ба чамаас ярилцлага. Аа сайхан сэтгэлийн. Оо за яриа. Аа уучлаарай өөрөө юу те? Танаас ярилцлага авч болох уу? Та ер нь өөрийгөө хизэнээс ийм гэдгийг мэдсэн бэ? Өнөө өглөөнөөс мэдлээ. Аа тэрнээс өмнө ийм гэдгээ мэддэггүй байсан эргүү. Яг гоо боломж болцоо ерөөсө гардаг байлаа л да. Хээ бурхан минь ямар амар ичид зовхгүйгээр шулуун шудраг ярьдаг хүн бэ? Та энэс ичихгүй байх ерөөсөө. Үгүй юунд нь ичих юм бэ? Харин ч би баграх чинь. Пүүх цагаан дагаар зальд байна чи ой. Та яах гэж энэ 250 мянган төгрөг өгсөн? Аа энэ хоёр өөрөө хүссэн. Аа ойлгомжтой эрхэм хүндэт үзэгчдээ эндээс харахад энэ хоёр энэ гурван залуу гуруулаа ижил хөөстөн болох нь тогтооглоо. Оо юу болж байна? Тийм байхгүй шүү дээ. За сайн байцгаана уу? Оо ашгүй миний юм чирлээ ёо. Аа, Би за, би тэр- би. тэр Би үү, за, болчихсон авчаа бариад шүү, ёо. За газар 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 хурд хурд. Яа тах юм бэ? Ой би яасан бэ? Би яасан Ой, наа чи. Ой байж иргүй гэсэн баг энэ гэсэн баг өчтөр орж ир би борноо тэргээ бит хоёрыг бахын илдээд тэгээ бит хоёр зутаад энэ телевизийн хэрэг бол яг баларсан шүү харин. Их хүмүүдэд үзэгчдээ энэ гурван залуу буудалд оргоно эротик кино хийхийг завтаж байгаад газар дээрээ баригдлаа. Юу яриад? Юу яа? Ой! Оо болж юу. Юу вэ? Ой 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 ийм тэгээд аль нь би өчтөр. Энэ. Барай тав. Хурд. Оо. Ой, бивсэ. Ой, байж та. Би найзтайгаа буудал байжсэн байхгүй. Тэгсэн чи тэрнийг улаан самсаа залуу гаднаас ингэж алхаж орж ийн шууд буудал руу дайсан байхгүй. Тэгээ хувцас тайдаа бид өдөө дайраад байгаа байхгүй юу да. Наа чи биш ээ. Наа Би чи биш ээ. Би Наа чи манай найз энэ Наа залуу шүү. Би биш ээ. Та туслах гоо байсан. Би танд туслах гэсэн шүү дээ. Эвчээ тараарай. За наадахаа барьж. Юу яриад байгаа бэ? Би танд Барьж. туслах гэж байгаа та одоо. Огч чи. За хой. Шар ад руу яв заяа. Чи одоо Би одоо би чинь гоё сул байгаад ирнэ. Шар ад руу яв. би зөв зүгээр туслах гэж үсттэй чи. Хүн зөв зүгээр 150 мянган төгрөг өгдөггүй байхгүй юу? Чи байдаг газараа бай заа юу? Тэнийг минь ээ. Хүй энэ хүй яач яач вэ? Энэ хүй яасан бэ хүмүүсээ? Хүш. Тэр юу болоод байна? Яа юу? Татаа. Миний гүзээрээ тарчлаа. Яна уучлаарай. Тийм юм уу? Энд чи та буруу тарьсан байна. Ирэх хүмүүдэд үзэгчдээ энэ юм чарагш. Эмчтэй харилцагтай. Энэ зүгээр тайвшруулах тариа байгаа маа. Дошоо, дошоо, дошоо. Төвчээ. Ээ, миний цагтаа. Татаа. Ирэх хүмүүдэд үзэгчдээ байдал удам ширээ. Ваа чи. Хитээд. Хитээд. Агал өөрөө өвдөө. Агал би юм уу? Шал дээр өвдөж болохгүй. Зөөлөн юм дээр өвдөж, зөөлөн юм дээр өвдөж. Доошоо хөвтөд бүгдээрээ доошоо. Над руу харж болохгүй шүү доошоо. 13 дугаар ороолын дивачи зочд буудалд хүний эд эрхтэн аймаланд сардаг гэмт бүлэгний этгээдүүд байна гэсэн дуудлагын дагуу Монголын тусгай засаг газар дээр нь ирж илрүүллээ. Португал хөдөл. Төвийн дууд. Дугааваа. За дугуй. Би асуулт асууна, асуултын цугуу хариултан доошоо бүгдээрээ хөвтөд. Хохирогч юм бэ? Эдээр ах. Та юу? Эдээр ах. Эдээр. Таны ямар эрхтнийг авсан? Зүгээр эдсэн чинь Хэлийн авсан байна. аваагүй энэ. Юм ярьж чадахгүй байна. Хэлийн авсан байна. Бичээрэй. Одоо сүүлийн үед бүр хэлийн хүртэл авдаг болсон байна шүү. Доошоо, доошоо. Өөр юуг нь авсан? Одоогоор авч амжаагүй байна. Нэг гарыг чи авсан юм уу? Нэг гарыг авсан байна. Бичээрэй. Татаад байгаа маа. Яагаад байгаа маа? Татаад байгаа ингээ Аа, татаад. шөрөмсийг авсан юм уу? Энэ. Шөрөмсийг авсан байна. Бидний билээд энэ намайг ингээ тарьдаг гэдэг. Аа, гиз рүү тариад гиз дотрыг авсан байна. Бичээрэй. Гиз дотрыг авсан байна. За, хаа эвдчихэ бид санаа эвдчихэ. Ахын төөний юм дээрээ л ивчээ. За, эвдээ байж заа юу. За. Таны диванта чи өргөд аваа гарна мэдүү. Ээ, за. Эвдээд байж доошоо. Ахын төө ахын унтчихгүй дээ. За харж Өө, байгаа. тэр хараа. Мис засал хийдэг мис заслах нь эмч хүртэл ирдсэн байж тараа. Доошоо эвдээд. Тэр телевизийн камертай улсуудыг хараа. Баталгаажууд бичлэг хийдэг байх нь шүү дээ. Цаад эргэтэн захиалсан хүнд нь энэ хүн эрүүл байсан. Эрүүл хүний эргэтнийг авсан шүү гэдгээ баталгаажууд бичлэг хийдэг байх нь шүү тэр хараа. Өө, ахын Бүгдээрээ дугааваа. За дугуй. Доошоо доошоо эвдээ бүгдээрээ доошоо. Чи ямар учиртай юу юм бэ өвш? Би зүгээр мөнгө өгсөн. Юу өгсөө? Би зүгээр мөнгө өгсөн. Өө нөгөө эргэтэн захиалсан новшин энэ байж шүү. Доошоо гараа ардаа. Чи мод гэртээ амарч байгаа юу ш? Аа? Доошоо эвдээч. Энэ ямар тухтай хулгайч байна чи юу ш? Доошоо ой. Надад наашаа нэг хараад та. Олигтой хараад та чи. Харсан шүү дээ. Өчө хараад тал та чи. Майл. Өш. Хөөе. Та манай 23 төгссөн пүүж ах мөн үү? Чи 23 төгссөн юм уу? Та манай 23 манай дээдлийн ангид байсан 10 Б төгссөн пүүж ах мөн үү? Мүү байж тээ. Мүү бацаа Чи намайг 10 жил яадаг байна? Яава. Чи болоош. Оо энэ мө хараа 10 жил намайг жинхэнэ бацдаг байсан. Яг хിവэрэ юм уу? Яава. Багаасаа үд үд тавьдаг байсан. Яг хിവэрэ байсан юм уу аа? Яава. Одоо бүр хүний наймад оролцоо явж идэг болсон чи өө. Доошоо. Баяжлаа гараад ирлээ. Ямар овоо гарваа аа? Аа Юу гинэ? Энэ ахын 23 төгсөөгөө. Мэдчээ таныг угаасаа хараагүй хэвчээ. За дахны. Та нар хэвчээ байж мэдүү. За. За төвийг дууд. Бүгдийг баримтлан заяа. Мэдлээ. Чи ямар сэтлэр, ямар учраас хүний эрхтэй авахсан бай ой? Цаад эзэн чи хэн бэ? Би зүгээр туслая гэсэн. Хөөе, би нэг юм хэлчихэдэггүй. Ингэсэн маа наад хүн чи байж тээ. Ижил гүйцэтэн байхгүй юу? Би тийм дуудлагын дагуу ирсэн. Хоёр эрийг дарамтлж ийн тийм ээ? Тэгсэн та буруу ойлгоо. Үгүй наа үн чинь галзуу байхгүй да. Ээ наа чи хүний 8-ын хэрэгтэй. Чи яг хин бэ хөөе? Ижил гүйцэтэн. Ижил гүйцэтгэв хүний нэрээ чи. Хүний 8 юм шүү. Та нар чи ямар сонин хүмүүс вэ? Би зүгээр л туслая гэсэн. Ер нь би яах гэж наашаа орж ирсэн шалтгаанаа хэлэх ёстой юм шиг байна. Ээж минь өөд болоод удаагүй байгаа юм л та. Би ээждээ зориулж хэд гурван цуглуулж байсан. Дааж тэрийгээ би ээждээ зориулж чадаагүй. Миний ээж өөд болохоос өмнө нэг л юмыг үргэлж байн гуйдаг байсан. Миний хүү чамаас тусламж гуйсан хэн нэгэн заавал туслаарай. Тэр хүн чамд л итгэсэн болохоор чамаас тусламж гуйж байгаа юм шүү миний хүү гэж үргэлж гуйдаг байсан юм. Бид нар чинь монголчууд үсттэй. Одоо цагт нэг нэгэндээ итгэж туслаж болохоо болцсон юм уу да хүмүүсээ.